Манай 4-р дугаар эхэлж байна. Шуу судлахад хамгийн сайхан мэдрэмж нь юу гэдэг вэ таны мэргэжлийн? За шуу судлахад бол яг тэр шуунуудыг гар дээрээ бариад ингээд тэр тэнгэрийн жигүүртнийг гартаа барина гэдэг бол хамгийн тааламжтай төгс мэдрэмжийг өгдөг. Яг ингээд загасчин хүн ингээд загас дэгэнд ороход тэндээс кайф авдагтай адилхан бид нар ингээд шуугаа гартаа барихтаа яг кайфыг мэдэрдэг л дээ. Тэгээд нисгэхтэй гэсэн үг үү? Тийм тэгээд бид нар чинь буцаагаад тавь бүх шуу сонирхолтой, бүх шуу гайхалтай. Яг ингээд байгаль их юм магадгүй хамгийн төгс уралсан бүтээл бол шуу байх гэж бодож байна. Тэр өнгө төрх тэгээд тэр хэлбэр галбар дээрэс нь шуу гэдэг чинь нисдэг. Яг энэтэй бол дэлхийн нийтээр ерөөсөө хинч магадгүй. Яагаад шуун дуртай хүн болгоноос асуухаар яагаад шуун дуртай юм бэ гэхээр яагаад гэвэл нисдэгэ гэж хариулдаг. Яаж яваад яг энэ мэргэжлийг сонгох болсон бэ? Бүр сонирхолтой байна л да. За би анх болохоор ерөөсөө мэргэжил сонгох тал дээр мэдээлэл муутай ингээд яг адилхан сургуулаа төгсөж байгаа хүмүүс ямар байдаг тийм л байсан. Тэгээд хим биологоор ерөнхий шалгалт өгөөд тэгээ ангаахт орсон. Тэгээ ангаахт сурч байгаад би яг 1-р курс эхний жилдээ л энэ миний мэргэжил биш юм байна гэж мэдэрсэн байхгүй. Тэгэнгүүтээ 2-р курстээ сургуулаа солиё гэдэг шийдвэрийг гэрээ хандаа хийсэн чинь зөвшөөрөөгүй. Тэгээ ингээд юу одоо ч тийм эмч бол гэсэн юм. Тэгээд 4-р курстээ яг бүр өөрөө жоохон том толгой гаргаад ирсэн юм тий. Сургуулаа шууд ингээд дундаас нь хаяад тэгээд шууд хөдөө шууны судалгаанд явсан. Тухайд нөгөө Facebook дээр нэг зар тавигдсан байсан. Тэгээ азар таарсан байхгүй. Тэгээд шууны судалгааны суурьнд сайн дурын ажилтан авнаас CV-гээ явуулна гэдэг нь би явуулаад. Тэгээд тэрнээс өмнө нэг бас гайд аялын хөтөж тайлбарлагч гэдэг юм болохоор нөгөө хилтэй гэдэг нь давуу тал болсон юм шиг байгаа. Тэр намайг авсан. Яг тэгэхээр шууны судалгаан дээр аявих сайн дурын ажилтнууд гадаадаас ирдэг болохоор тэднэртэй ингээд сайн ярьдаг хүн хэрэгтэй гэдэг юм лээ. Юу энэ аюу сонир байна л да ингээд 4 жил ангаах сурж байгаа. Одоо хүүхд болгон юм шүү дээ. Ер нь бол ингээд мас Монголын одоо эмч болох гэсэн хүн байгаа хүүхдүүд л ангаахыг аюух ингээд зориултаа чи аюу өндөр шалгуур өгч байгаа л тэнцдэг. Тэгэхээр 4 жил сурч байгаад энэ минийх биш байна гэд ингээд хаян гэхээр надад ингээд сонир байна л да. Яаж тэрийг мэдэрдэг вэ? Энэ миний мэргэжил мөн байна биш вэ гэдэг. Ерөнхийдөө хүнд бол яг цаанаас нэг тийм өвөгдлөөд хүн хаана хамгийн жаргалтай. Би ангаах сурч байхдаа нөгөө нэг био ангаах гэдэг лабораторийн мэргэжлээр сурч байсан. Тэгээ ингээд нөгөө хөдөө гадаа аль хэдийн явдаг болсон байсан болохоор намайг ингээд ерөөсөө л нөгөө хээрийн салхи дуудаад байдаг. Би бол ангаахт байхдаа би ингээд насаараа лаборатори зогсоод ингээд микропипетик барай зогсох хүн биш юм байна. Тэг аль хэдийн мэдэрсэн байсан. Тэгээд тэрэнд амар сонирхолтой. Би уг нь бол энэ айгу авьяастай байсан л та ингээд тэрний гарны жижигхийллийг ингээд шалгаж дүнгийн тавьдаг штеп. Тэгээд тэр мөрөн дээр алдаа байхгүй 0.1 алдаа гардаг тийм байсан ч гэсэн ерөөсөө хөдөөнөөс л намайг дуудаад байдаг. Байгаль өөрөө ч мангал дууддаг тэр мэдрэмж. Тийм мэдрэмж байсан. Тэгжл шуу судлаач болсон ба. Юу ангаахаас шуу судлаач гэдгсэн штэ. Тэгтээ яг ингээ хээр хөдөө ажилдаг бас өөр олон мэргэжил байгаа юм бол яа шуу судлаач гэсэн. Шуу судлаач болохоос өмнө болохоор би сүгэр байж хөхтэй амтны судлаач болъё гэж боддог байсан. Яг тэгэхээр багасаа хөхтэй амтнд бол айгүй дуртай байсан. Айгүй их амтнд хийжээдэг ч байсан. Тэгээ нөгөө нэг бүр цэцэрлэгт байхасаа National Geographic сувгийг өөтөөгөө үздэг байсан. Манай гэрд ерөөсөө намайг жоохон бахтал хүүхэлтэй биш тийм сувг гардаг байсан. Тэр их нөлөөлсөн байх гэж боддог. Тэгээ угаасаа нөгөө цаанаас амтнд дуртай хүн болохоор шууд хөдөө явахыг сонгол. Тэгэд хөхтний судалгаа сонирхож үзэж байгаа. Тэгээ шууны судалгаанд яг анх яваад тэнгүүтээ энэ ямар гайхалтай амтан байдаг юм те. Хөхтнөөс илүү судлах зүйл судагтуунтай. Тэгээ дээрэс нь илүү олон өнгө төрх, илүү олон хэлбэр дүрс яг тэр бүхэн маш гайхалтай учраас энэ мэргэжлийг сонгосон. Энэ шуу судлаач гэдэг мэргэжил эзэмшихийн тулд ер нь бол ямар чадвартай байх ёстой гэж бодож байна. Одоо ингээд дөнгөж сургуулаа төгсдөг шуу судлаач болоо гэвэл иймэрхүү чадвар эзэмшсэн байвал дээртэй тий их сургуулийг сонгохоос өмнө. За хамгийн нэгдүгürt бол хэл үүдээ. Яг тэгэхээр манад ингээд шуу судал
ер нь энэ биологи амтны чиглэлээр монгол хэл дээр гарсан тийм сайн ном ерөөсөй байхгүй учраас хөвчлээ англи хэл дээрээс унших шаардлагатай болно. За тэгээд ерөөсөө л ингээд хэдэн сарын турш хөдөө амьдрын гэсэн тийм сэтгэл зүйн бэлтгэлтэй ер нь жоохон чанга байх хэрэгтэй. Одоо миний ингээд хавар намар болгон очдог газар сүлжээ байхгүй, интернет байхгүй, тог байхгүй. Тийм газар 2 сар хавар 2 сар, намар 2 сар болдог байхгүй. Тэгээ ингээд уцаар ярих шаардлагатай бол мотоцикл унаад ингээд сүлжээтэй газар уулан дээр очиод зогсоод тэндээ уцаар ярьчаа буцаад нөгөө судалгааныхаа лаборатори руу явдаг. Лаборатори нь болохоор бүр юм лаборатори нь болохоор хажуудаа нэг гэртээ тэгээд нэг дүнзэн байшин байгаа. Тэгээд миний газар л очдог гэсэн үг тийм. Тий. Яг миний очдог газар бол тийм газар. Тэгээд тэр дүнзэн байшинд болохоор 2 өрөөтэй дотор нэг өрөөндөө амралтын өрөө, нөгөө өрөөнд болохоор судалгаа хийдэг өрөө. Тэгээд тэндээ ингээ бүх багц хэрэгслүүд нь байж идэг. Гэр нь болохоор галтгооны зориулттай. Яагаад одоо зөвхөн тэнд очихоор илүү олон шуунууд тэнд байдаг гэсэн үг үү? Тий. Яа, сонирн байна л да тийм. Манай Монголд чинь шууны нүүдлийн зам гэж байдаг байхгүй юу? Дэлхийд дээр 8 нүүдлийн зам байгаа. 8 Тий, яг ингээ шувуу өлгөлийн чанартай нүүдэл хийхдээ 8 замаар л ерөөсөө нүүдэг. Тэрний 3 нь монголоор дайрдаг байхгүй юу? Тэгээд тэр яг 3 дайрдаг замынх нь нэг нь яг миний очоод байгаа газар байдаг. Тэгэл бид нэр ингээд ийм нэг одоо туулын бургас шиг ийм голын бургасан шувуу байгаа байхгүй юу? Тэгээд энэ дотор ингээд торнод татаад орхичдаг. Тэгээд тэр торнод ингээд яг шувуу ингээд нүүгээд явах замдаа тэргээр ингээд торнонд ороод орооцолтоод баригддаг. Бид нэр тэгж баригддаг байхгүй юу? Тэгээд нөгөө нэг тэр яг нүүдлийн зам дайрдаг газар учраас яг тэр шууны идэвхжил амар өндөр. Тэгээд тэндээс баригдсан тодорхой учраас тэнд яг судалгааны суурин лаборатори байдаг гэсэн. Ямар гоё юм бэ тийм үү? Дэлхийд 8-ны 3 нь Монгол байна. Монголоор ингэж явж ин тэгэхээр. Зүүн Аз, Австрали, Аз, Африкийн нүүдлийн замд манай монголоор байдаг. Манай Монголоос хамгийн хол нь Австрали хүртэл нүүдэг шувуу байгаа. Ямар шувуу вэ? Урацаа гэдэг одоо яг хараацаа шиг тийм жижигхэн шувуу. Тэгээд тэр болохоор 70 дэгүүрнээс Австрали хүрдэг. Африк руу очиж өвлждөг шувуунууд байна. Гимлан руу даваад энтгэхт очдог шувуунууд байна. Тэгээд ихэнх нь ер нь Хятад, Солонгос, Японд өвлждөг. Ер нь бол Монголд хичнээн төрлийн шувуу гэдэг юм байна. Манай Монголд 500 гаруй зүйлийн шувуу бүртгэгдсэн байна. Дэлхийд дээр бол 12,000 зүйлийн шувуу байна. Таны судалгааны лаборатори гэж судалгаа хөд явдаг зааш Монголын хаана очдог вэ? Манай Монголд 3 тийм судалгааны суурин байгаа. Хамгийн анх байгуулагдсан дээр нь би одоо очдог. Тэр нь болохоор Хинтэн аймгийн Бэндэр өмнөлөөр Баяадар сумдын зааг дээр тийм зүйлүүд газар гэдэг. Нөгөөх нь болохоор Сүхбаатар аймгийн Дарганх сумд нэг шууны суурин байгаа. Тэгээд сүүлд бас Ховд аймгийн Манхан сумд байгуулагдсан. Бид нэр ингэж болох ба одоо шувуу судлаач ингээд би бас ингээд гайхаад байна л та. Монголд одоо ингээд төдийлэн одоо нэг хүчээ аваагүй тийм шувуу судлаач юм бол магадгүй айгу цөөхөн байдсан болов гэдэг юм ойлгохтой байгаа. Ховор мэрэгжил. Эрэлт хэрэгцээ нь юу гэж юм бэ? Эрэлт хэрэгцээ нь ер нь жилээс жил өсөж байгаа мэрэгчлүүдийн тоонд орж байгаа л да. Ер нь энэ шувуу судлал, хөвхөн судлал, загас судлал, шавь судлал гэдэг чинь бүгдээрээ экологийн мэрэгжил учраас одоо ч нөгөө дэлхийн нийтээр байгаль экологи ингээд зөв зохистой хэрэглээ, байгаль дээлтэй гэдэг тийм чиг хандлага одоо дэлгэрч байгаа учраас яг энэ талын мэрэгжил маш их эрэлт хэрэгцээтэй болж байгаа. Өдрөөс өдөрт энэ мэрэгжлийн үн цэн өсөж байгаа. Монгол судлаач нар олон улс руу гарах, дэлхийд гарах боломж нь бас хэрэг юм бол. Манай судлаач нар байна. Манай судлаач нар ер нь яг шуугаар ярих юм бол дэлхийд бас нэлийн дээгүүрт ордог. Ер нь аль хэдийн бас дэлхийд гарцсан гэх үү. Сонирхолтой одоо баримт гэх юм бол манай шувуу судлаач нар Азад одоо нэгт орж байгаа. Тийм үү? Тий. 15 оноос өмнө Японы судлаач нар нэгт ордог байсан юм билээ. Тэд нар болохоор 20 жилийн хугацаанд 35 руу барьж хөгжсөн. Хөгжлөн гэдэг нь болохоор одоо үндсэндээ тэр шуунуудыг пассвортжуулж хамгаалтанд авч ирсэн юм байна. Зарим ингээд хүнд жинтэй том шуунд бол GPS зүгээд шууд ингээд сансрын нөгөө хэмэл дагуулаас мэдээг нь аваад хаана явж байгааг нь шууд ингээд харах боломжтой. хараад байна.
Тэгтэл манай Монголын шувуу судлаач нар 3 жилийн дотор 30 давхар барьж өгсөн байхгүй. Гэхдээ одоо тэрэнд нэг одоо ингээд юу эрсдэл нь одоо юу гэдэг тий одоо ингээд бүгжлөөл тавилаа гэж бодоход тоног төхөөрөмжүүд Монгол бас хэр хангамжтай байдаг юм бол за нөгөө амьтанд маань бас одоо тий нэг сөрөг нөлөө байна гэж байна. Ямар нэг тийм нөлөө байх уу? Яг бүгжлэхэд тэр шувуунд суйрлуулж байгаа бүгж GPS сансрын дамжуулагчид бол ямар ч тийм шувуундаа сөрөг нөлөө байхгүй. Яг зэмдэн харьцуулаад нисгэд хамгийн хүндрэлгүй хамгийн хөнгөн байхаар тэгээд дээрэс нь одоо зэвэрдгүү хаан ч гэдэг юм уу эсвэл нөгөө нэг ингээд нар салхинд дийлэгдэж чангардгүй тийм материалаар хийгдсэн бүгж сансрын дамжуулагчийг зүүдэг. Тэгээд тэр тоног төхөөрөмжийг болохоор их хвчлэн дандаа Европоос авдаг. Төслийн журмаар өөрсдийнхөө санхүүжилж гаднаас санхүүжилттэй авдаг гэсэн үг шүү дээ. Тэр гадны хөрөнгө оруулалт. Тэгээ ер нь энэ нэг байгаль орчны, байгаль хамгааллын чиглэлийн төслүүд бол ер нь санхүүжилт маш сайтай. Энэ чинь нэг хүн ингээд газар ухах гэж байгаа биш учраас энэ талын төслүүдийг бол маш сайн дэмждэг. Ер нь одоо яг мэрэгжлийнхаа нарийн юм ярьж одоо хүүхдүүд минь сонсож байгаа шүү дээ. Яг ингээд шувуу судлаад яг одоо яад эхлээ шувуугаа ингээд хардсан юм уу тэгээд одоо яаж бүртгэдیں, яаж бүгжилдیں, тэгээд тэрийг ингээд хийснээр ямар үр дүнтэй, ямар ач холбогдолтой талаараа яг илээд билэнгөө яриад байж. За тэгэхээр 15 оноос өмнө бол дандаа нэг Оросын экспедиц ч юм уу ийм нэг тохиолдлын журмаар судалгаанууд Монголын тэнэг бол яваад ингээд шууд хамгийн их нүүдэлтэй ариун өнгөрдөг хамгийн их шуутай газруудыг тогтоосон байдаг. Тэгэнгүүтээ 15 онд болохоор тэр Хинтээ аймгийн Бэндэр сумд шуу судалгааны суурин байгуулагдаад энэгээр яг ингээд нүүдлийн зам ариун өнгөрдөг гэдэг нь тогтоongуудаа тэнд ингээд нэг голыг одоо үндсэндээ тэр чигт нь бас өөрсдийнхөө нэг жижиг хамгаалтанд байгаа. Тэгээд шуугаа бариад тэгээ нөгөө түрүүн би нөгөө тороор барьдаг гэж хэлсэн шүү дээ. Тэгээ ингээд тороор барьна. Шууч нөгөө нэг нүүдэл нь ингээд өөр цаг хугацаанд болдог учраас ингээд 7 хоног 2-7 хоног болгон өөр шуунуудын нүүдэлд арчин өгдөг. Дандаа өөр шуунууд баригддаг байхгүй. За одоо юу гэдэг чинь миний судалгааны ажил дууч шуу байлаа гэж бодоход тэдний эрт нүүдлийнхэн зарим зүйлүүд нь 4 сарын дундуур нүүж өнгөрсний дараа өөр зүйлийн шуунууд дахиж баригдаж байгаа. Дахиад өөр 5 сарын дундуур өөр зүйлийн дууч шуу баригдаж байгаа. Ингээд дандаа өөр шуу байдаг. Тэгээ нөө шуугаа бариад бидний жижигхэн хүүдинд ингээд шуугаа гэмтэхгүй торносон салгаж хийчихэд тэгээд судалгааныхаа нөгөө лаборатори дээр авчираад биеийн бүх хэмжилтийг хийгээд тэгээд дээж аавна, өдний дээж аавна, хачиг байвал хачигийн дээжинд аавна. Шаардлагатай бол одоо генетикийн судалгаанд зориулж зарим зүйлүүд нөгөө хоорондоо ирлэгдсэн байдаг учраас цусны дээж авдаг гэсэн юм уу. Тэгээд тэрийг нөгөө Америкт маань нэг судлаач байгаа. Тэдэн лүгөө явуулаад тэгээд шинжилгээг одоо гений дарааллын тогтоолгодог. Ингээд хөгжлөд буцаагаад 50 тэр процедур бол ерөөсөө нэг 30 минутын дотор л хийгддэг ажил. Тэрнээс илүү бас шууг гар дээрээ байлгаж болох. Тэгэх юм бол стресстэй өөхөх магадлал өндөр. Тэгээд бас тэр шууг торноос салгаж авахдаа маш хурдан салгаж авах хэрэгтэй. Шууг торонд удааж болохгүй. Халуун маш чинь хөвдөн одоо бээр чинь ч гэдэг юм. Тэгээд амьдрах чадвар нь болчихдог учраас бүх үйл ажил маш хурдан явагддаг. Тэгээд ингэснээр тэр шуунуудыг хамгаалтанд авч байгаа юм л да. Шууг хамгаалтанд аавна гэдэг нь өөрөө болохоор яг тэр шууны амьдарч байгаа орчныг тэр байгалийн өөрийн хамгаалтанд авч ирсэн. Шуу бол ерөнхийдөө айгүй ус дагаж явдаг. Устай газар барааддаг юм учраас хаана хамгийн их ус нуур намаг байна. Тэр газар хамгийн их хөндөлж тусдаг, үрждэг. Тэгтэл чи манад одоо нэг юм тулгараад байгаа асуудал юу гэхээр бид нэр ингээд малчиттай жоохон хэцүү гэдэг. Малын том Монгол хит өссөн учраас бэлчээр талхлагдчихдаг. Тэгээ малын хөлөөр аюух намаг хатдаг учраас ус намаграх газар Монголд аюух устж байгаа. Энэгээрээ нөгөө ус нөгөө ундны усны нөөц ч гэсэн хамсдж байгаа сүлжилт явагдаж байгаа гэдэг. Ингээд нөгөө уул уурхагаас гадна бас маш олон хүний одоо нөлөөлөл байгаа учраас нэг юм цогц зарах хэмжээ ер нь авах шаардлагатай. Тэгээд байгалийн талаас тийм. За одоо өөрийгөө танилцуул.
За гэлэн юм байна. намайг цасчихэр гэдэг би 11-р үеийн төгсөвч 2012 онд сургуулаа төгсөөд тэгээд ангаахт ороод 4 жил сурчаад дараад нь дэвч сургууль Агнур зүйч мэргэжлэр суралцаад шоу судлаач болсон байгаа. За тэгээд шоу судлаач шоуны судалгаанд 2017 оноос хойш явж байгаа. Одоо тэр цагаас хойш Монгол орны хамгийн жижиг шоу болох дууч шоунуудыг судалж байгаа. Манай оронд бол энэ дууч шоу 14 өөр зүйлийн дууч шоу байдаг. Дэлхийд дээр бол яг дууч шоу 77 зүйл байгаа. Энэ шоуны нүүдэл Монголд яг хаана яаж явагдаж байна? Нүүдлийн эколог биологийн онцлогийг тодорхойлж байгаа. Энэ судлаач байна. Ер нь шоу судлаач болоход ер нь ямар хичээлээр ингэж гол барьж явах хэрэгтэй вэ? Ямар хичээлийг хийх хэрэгтэй вэ? 10 жилдээ юу? Тийм 10 жилийн одоо төгсөөд. Одоо яг энэ нэг ахлах ангид байгаа 10, 11, 12 дугаар ангид байгаа хүүхдүүд яг энэ дугаарыг сонсож байгаа. Тэгэхээр яг энэ дугаар яг энэ сонсогч нарт маань бас хандаад ер нь амтны судлаач, шоу судлаач, хүүхдээ амтны судлаач гэдэг айгүй олон дотор айгүй олон юм байна шүү дээ. Тэгэхээр энийг бас ямар талаараа илүү чадварж явах хэрэгтэй, ямар хувь хүний онцлог байж ийм хэрэгслийг илүү тохирдог юм бол биолог 10 жилдээ бол биологийн хичээл дээр л хамгийн сайн байх хэрэгтэй. Тэгээд хажуугаар нь хим яг тэгэхээр амтны физиолог тэр амтны одоо бүх үйл ажиллагаа бүгдийг нарийн мэдчих шаардлагатай учраас хим биолог хоёр л хамгийн чухал байдаг. За тэгээд их сургуульд орсны дараа бол амтны судлал тэгээд зэрлэг амтны өвчин судлал амтны физиологи амттай холбоотой бүх хичээлүүдийг үзнэ. Хажуугаар нь зөвхөн шоу гэхгүй нөгөө бусад бүх амтны хичээлийг үздэг. Тэгжээж ингээд ер нь бол амтны судлаач болдог. Шоу судлаач гэдэг чинь амтны судлаач шүү дээ. За тэгээд хэрэгтэй чадвар гэх юм бол өлчир чирэг байх хэрэгтэй. Хөдөө их 2 сар байна гэсэн шүү дээ. Хөдөө их явдаг. Ер нь л хөдөө амьдардаг. Би ч одоо ер нь хотод бараг байдгүй шүү дээ. 4 сар одоо би 23-4 хавцаа хөдөө явчихна. Тэгэл 10 сар дуустал ерөөсөө ирэхгүй. Тэгээд манай зарим судлаач нар бол нөгөө шууга дагаал хятад ирэх рүү өглөн явчихдаг. Бүр дагаад тий. Шууныхаа байгаа газар руу явчихна. Тэгэхээр яг одоо би хэрвээ өшөө цаашаа гүнзгийрүүлээд ингээд эсвэл одоо юу гэдэг нэг өөр шуу судлаад хээрийн галууч гэдэг юм судлах юм бол нөгөө шууга дагаад би өглөнд эмхэгт очих шаардлагатай ч гэдэг юм ингээд ийм байдаг учраас ер нь бас жоохон тийм гэр бүлийн тал дээр бас хувийн амьдрал гэдэг чинь бас яг золиос нь гардаг учраас дуртай л хүн хийдэг. Бас яг энийг ойлгодог хүнтэй л суухгүй бол айгүй хэцүү байна. Тийм болоод хүүхдтэй болох юм бол ойлгодог ч юм уу эсвэл яг хамт тэмжээдэг ч юм уу ийм л хүн тий суухгүй бол ер нь манай залуу биологч нар бүгдээрээ гэр бүлгүүл хүмүүс байгаа. Тэгээд ер нь бол Монгол ер нь одоо хичнээн шоу судлаач мэргэжилтэй хүн байна. Яг ингээд мэргэжлэрээ ажиллаж байгаа хүмүүс. Яг ингээд яг шоу судалж байгаа яг цэвэр биологч шоу судлаач хүмүүс бол нэг 20 гаруй хүн байгаа. За тэгээд хажуугаар нөгөө нэг шоуны гэрэл зураг авдаг шоуны хоббитай тийм шоу ажиглагч гэж нэрлэдэг тийм хүмүүс бол маш олон байдаг болсон. Энэ бас нэг одоо юу гэдэг тренд болж байгаа хобби гэх юм уу? Одоо Японы солонгосын Тайваны хятадын шоу ажиглагч нар бүр ингээд маш их байдаг болсон. Манай Монголын шоу ажиглагчдын клуб гэдэг Facebook дээр групп байгаа. Тэр ихэд чинь 8000 гишүүнтэй болсон. Тэгшин тэгээ ингээд нэг хүмүүс ингээд мэдгүй хүмүүс чинь зургийн дарчаал энэ ямар шоу вэ гэдэг бид нараас асуудаг. Ийм цэвэр агаарт алхангаа ингээд амтан харчдаг ийм хобби дүнгийн хэлж байгаа. Би одоо ингээд юу яж энэ да COVID-19 гээл те сарс байгаас гарсан ингээд тахал гээл те энэний нөө вакцины хийгдэх юм гээл. Одоо шинэ шоу судлаач нар энэ тал дээр одоо жишээлбэл бас нөлөөлнө. Тийм. Одоо бид нар чи яг нүүдлийн шуугаар дамжиж энэ халдвар орж ирэх боломж байна уу? Орж ирж гин үү гэдгийг одоо явуулаараа бид нар бас тэрэн дээр тандал судалгаа хийв. Тэгээд хэрвээ нүүдлийн шуунаас ийм халдвар орж ирж ивэл бас зогсоох хамгаалах арга хэмжээ
урьдчилан сэргийлэх арга хэмжээ авах хэрэгтэй. Бид нар бол яг тэр ажлыг хийдэг. Бас дээрээс нь зоонуудын өвчин судлалын хүрээлэн гэж манад байдаг. Тэр болохоор яг ингээд зэрлэг амтны өвчин судлалыг одоо тэр тахал махлыг судалдаг байгуулах гэсэн үг л дээ. Одоо шилэл яг таны мэргэжлээр Монгол улсад сурах гэвэл хичнээн сургууль байх уу? Манайд ерөөсөө хоёрхан сургууль байна дөө. Хөдөө аж ахуйн сургууль, Монгол Улсын их сургууль. Хөдөө аж ахуйн сургуулийн нэр нь хөдөө аж ахуйн сургуулийн мал аж ахуй биотехнологийн сургууль гэж байгаа. Тэрэнд биотехнологи үржүүлэхийн тэнхимд нь энэ биологи агнур зүгт хөтөлбөр гэдэг. Тэгээд тэнд суралцаж төгсөөд агнур зүйч гэдэг мэргэжилтэй болно. Тэгээд агнур зүйч гэдэг нь болохоор анчин бол биш. Яг ингээд агнурын амьтдыг хамгааллын чиглэлийн мэргэжил. Эсвэл эколог байгаль хамгаалал ойролцоо гэсэн. Мөсийнх нь болохоор мөсийнх нь болохоор амьтан судлал гэдэг анги байгаа. Тэгээд тэнд орохоор яг цэвэр амьтны биолог, физиолог, үржил селекц яг тэр амьтан талынхаа бүх юм үзсэн. Арай ялгаатай байгаа дээ тий бас нэг талаас. Агнур зүг гэдэг нь болохоор нөгөө хавсрах шинжилгээ ухаан гэж байдаг. Хэрэглээний шинжилгээ ухаан. Бас яг тэр нөгөө агнурын амьтан тэрний одоо бүх экологийн орчин ургамал бүх юмтай хамруулж судлаад тэрний бас ашиглалт хамгаалалт тал дээр илүү сурдаг тийм гэж. Хэрвээ одоо жишээлбэл олон улсад тий нөгөө нэг гарч сурыг гэвтэй за Монголоос биш илүү гадагшаа орж сурыг гэвэл энэ аль орны аль сургууль яг энэ чиглэлээр илүү сайн байд юм бол ямар шалгалтуудад тий бас бэлтгэх хэрэгтэй юм бол амьтны судлалын чиглэлээр бол Канадын University of British Columbia гэдэг сургуулийн амьтны судлалын тэнхим нэлийн дээгүүр ордог. Шувуу судлалаар бол Америк нэгдсэн улсын Корнелийн их сургууль угаасаа шувууны лабораторитой. Тэгээд шувууны аппликейшнууд гаргадаг. Бас дэлхийд топ эхний 1-2-т ордог тийм сургууль байгаа. За нөгөөх нь болохоор Шведийн Стокгольмын их сургууль Ларс Свенсон гэдэг хүн яг цэвэр шувууны судалгаа хийдэг тийм профессор байгаа. Тэгээд шувууны бүх сурагчид яг тэр Ларс Свенсон гэдэг хүний сурагчид бол юм байдаг. Тэгээд тэр хүнийг бол болшууны эцэг гэж нэрлэдэг. Одоо ингээд энэ шувуу судлаас гээд мэргэжлийн талаар нь хаанаас мэдээлэл авах таны судлаач нар ямар нэгэн олон нийтийн зүйлсийн тавьдаг тийм мэдээллийн хуудас байгаа юу? Энэ талаар мэдээлэл. Тийм мэдээж байлгүй байх уу? Манай яг суурин судалгааны төвийн пэйж хуудас байгаа. Тэр судалгааны төв байгаа газрыг хурхын хөндий гэдэг учраас нэг пэйж хуудас нь хурхын шувуу бөгжлөлийн суурин гэсэн. Хурхын шувуу бөгжлөлийн суурин гэсэн пэйж байгаа. Тэр болохоор яг манай тийм Монгол англи хамт байгаа. Тэгээд тэн дээр манай ингээд суурин дээр яг ямар шуунууд баригдаад байгаа бүх зураг хөргөн байгаа. Бүх ямар үйл ажиллагаа явуулдаг тэр нь байгаа. Дээрс нь ховдын шувуу бөгжлөлийн суурин, даргангийн шувуу бөгжлөлийн суурин гэх тэр хоёр нь бас пэйжтэй. Гэтэ яг энэ гурав бол гурлаа нэг байгууллагын шувуу бөгжлөлийн суурин тусдал пэйжтэй. Тэгээд яг шувуу мэдхгүй шувууныхаа талаар мэдээлэл авъя. Шувууны талаар ер нь ойлголттой болъё гэвэл тэр Монголын шувуу ажиглагчдын клуб гэдэг групп руу бисэж ороод тэндээс ингээд шувууны мэдээлэл авах хэрэгтэй. Юун дээр яг нөгөө нэг ахлахангийн хүүхдүүдэд зориулаад одоо яг байгаа энэ цаг хугацааг нь яаж ашиглавал өөрийн чинь дээрээс бас хэлэх зүйл байна уу тий? Зөвлөгөө өгөх тий? Одоо энэ карантин гэлэгчл болохгүйгаа яг энэ үед юу тийм зэрлэг байгаль амьтны тухай яг энэ чиглэлээр сонирхож байгаа бүх хүн бол докюментари нөгөө нэг баримтат кинонуудын үзэхэд тий. За тэгээд хэрвээ англи хэл дээр байгаа тэр шууны номнуудыг авъя гэвэл надад бас PDF-ээр байгаа. Шууд ингээд надад бодоод хэлээр авчиж болно. За тэгээд бас дээрэс нь ерөөсөө хөдөө нөгөө нэг судалгааны төв дээр сайн дурын ажилтнаар бас очих боломж байгаа. Тэр бол хүн болгон нээлттэй байдаг. Ямар ч мэргэжлийн хүн очиж болно. Шалгуур үзүүлэлт ч юм уу одоо тийм юм уу юм бол. За сүүлийн үед тавигдж байгаа шаардлага бол ерөөсөө сэтгэл зүйн бэлтгэлтэй л байх хэрэгтэй. Нэг удаан хугацаанд байх гэдэг учраас гэсэн үг тийм. Ямар нэгэн байдалд очих бол одоо шилээ сонсож байгаа хүмүүс яа нэг тийм наач үзчихэн санаж юм тийм бодлоо шүү дээ тийм. Сэтгэл зүйн бэлтгэл хийх юм бол за би юу бэлтгэсэн болооч юм нөгөө чинь гайхаж магадгүй. Яг ямар заавал 2 сар
болох албагүй тэнд нэг 7 хоног 2-7 хоног болж болно. Тэгээд нэг 2-7 хоногийн хугацаанд байхдаа бид нар чинь бүгд ингээл болгондоо өөрсдөө хийгээ. Бүх юмаа яг л тэндээ амьдэрдэг. Усаа зөөн түлээгээ бэлдэн хийлээ. Яг хөдөөний хүмүүс яаж амьдэрдэг, яг тэгж амьдэрдэг. Тэгээд хамгийн анх би судалгаандаа яваад бол миний моруу өгдөг бөөр татаал ингээл амар даарч хөрөөл хэцүү санагдчихсэн. Сүүлдээ тэгээ хүний бие бол гасчдээ юм лээ. Тэгээд дандаа намган дээр ажиллана. Тэр нөгөө нэг шууны амьдарч байгаа орчин нь өөрөө намаг байдаг учраас өдөржингөө усны хуталтай намган дээр гүндээ уул хаданд их алхах нь амар сонирхолтой тий. Сонирхолтой юм шиг заримдаа бүр ингээм амар юм шигтэй ингээл одоо шилбэл яг ингээд очдог тэр 2 сарда хэдэн хүн байт юм бол яг байшиндаа тий. Хэдэн судлаач нар яг хамт байт юм бол яг ингээ мэрэгжлийн судалгаагаа ингээ даагаад даваад явж байгаа судалгааны ажлаа удирдах байгаа 2-3 хүн л байдаг. Заримдаа бүр нэг болчихно. Тэгээд нэг 2-7 хоног тутамдаа ч юм уу 3-7 хоног тутамдаа нөгөө гадны волонтерууд нь солигддог. Тэд нар нэг 4-5 хүн ингээ байнгын солигдож байдаг. Тэд нар нь болохоор дандаа шувуу ажиглагч нар байдаг. Шувуу судлаач биш үү? зүгээр ажиглагч нар гэсэн үг шүү дээ. Одоо яг манай нөгөө судлаач нар бас ирэн зарим. Тэгэхээр яалт ч энэ дэр бол бүр нөгөө хэлний чадвар бүр аяга өндөр байх хэрэгтэй тий. Бас дээрээс нь юу юм бэ? Би л тийж бодож байна л да одоо энэ ахлангийн хүмүүс ингэ сонсч байл. Магадгүй бас хэл яриагаа сайжруулах тий. Дээрээс нь шувуу судлах байгаль дэлхийдээ байх тэр ойр байх мэдрэмжийг хамгийн гоёор авах боломж нь бас юм байна гэж байна. Тэнд баригдаж байгаа бүх шуунуудыг хараад таньдаг болно. Би ингээд жуулчтай хөдөө явж байгаа. Тэр жуулч нь болохоор шууны зураг авдаг жуулчтай байсан. Тэгээ би нөгөө нэг нисээд өнгөрч байгаа шуунуудыг энэ тийм шуу байна гэдээ хэлээдсэн байхгүй. Тэгээд тэгсэн чинь манай жолооч энэ жоохон үлээдэг хүү байна та гэж бодсон юм. Тэгэхээр нэг худаг дээр зогсоод өөрт нь дуран өгöd. За та тэр сая буусан шуу юм Монгол алтан жигүүр гэдэг шуу байгаа. Та юу гэж бодож байсан зүгээр л нэг бор шуу байна гэхгүй. За та дурандаа тар ягаан толгойтой байгаа. Нисгэр нь хараад далавч нь ягаан байгаа гэсэн. Өө тийм байна. Тэгээд надад итгэжсэн. Ингээл нисэл өнгөрч байгаа шуунуудыг таньдаг болчихсон. Хараа сайн байх хэрэгтэй. Тийм байна тий. Хараас үлэн өвдөлтөй болчихдээ. Хөдөлгөөн илрэнгүүт ингээл яаж нөө гэж нэг юу гарч ирж байна. Тийм болчихдээ. Ер нь ингээд хөдөө очиад хамт яг хаана яаж очих вэ? Яа бүртгүүлэх үү? Танд өөртөө ч холбогдох уу? Пэйж рүү ч бичиж болох уу? Пэйж рүү бичиж болно. Шууд надтай холбогдсон ч болно. Тэгэл хэрвээ бид нар явцсан байвал араасаа нөгөө нэг эндээс явдаг хүмүүс байгаа. Замын унаа байгаа. Тэгээ бид нэр тусаад авчдаг. Эсвэл ингээд яг хизээ явах чинь тэр мэдээллийн авангуудаа бид нартай цуг шууд арахаас нь очиж болно. Тэрэнд нь одоо жишээлбэл явахдаа мөнгө өгөх үү? Төлбөр тооцоо байдаг уу? Өөртөө даах уу? Зөвхөн замын зардлаа л өөрөө байна. Бүр айгуу том болно. Хоёр найзаараа хамт очиж болох уу? Бас ганцаар явахаас инээгээд ийл тий. Болно. Хоёр найзаараа хамт очиж. За манайх амар том боломж байгаа юм байна шүү. Байгальтаа хамгийн сайхан мэдрэг тэр боломжийг бас 7 хоног ч гэсэндээ мэдэж болох боломж бас байна тий. За сүүлийнхээ асуултанд даръя гэж бодож штэ. Манай цаг дуусч байна. Тэгээд шууд судлаач болох ч байгаа хүүхдүүдэд яг хандаж юу гэж хэлмээр байна. Энэ мэргэжлийг сонирхож байгаа хүүхдүүдэд. За шууд судлаач гэхээсээ илүү амьтан судлаач нь биологч, ер нь биологч гэдэг чинь биологч болох ч байгаа хүн бол яг хувийн амьдралаа ер нь бол золиослох шаардлага гардаг. Ер нь бол тэрийг мартаж болно. За тэгээд зэрлэг амьтантай харьцсан гэдэг чинь өөрөө тэр чинь зэрлэг амьтан шувуу хүртэл зэрлэг амьтан учраас бас нэг тийм бие физиологийн их тийм тамирч гэх юм уу чанга байхыг шаарддаг. Зөвхөн шуунаас гадна манай олон жишээ яг л та хөгтөн судлаач манай нэг биологч аргаланд мөргүүлсэн тохиолдол байгаа. За тэгэл өнгөрсөн намар миний унтжсэн газраас 50 м-ийн цаана бааваа явжсэн ч юм. Өнгөрсөн намарч нөгөө нэг бааваа хүмүүстэй. Тийм нэрсэл жоохон өндөртэй. Тэгэл чон хотоо их таарлна. Яг л ингээл зилүүд газар хүний хөлөөс хол газар амтан хаана байгаа тэр газар л очдог учраас бас ир зөрөгтэй байх хэрэгтэй. Тэгээд ер нь мэргэжилтэд дуртай, байгаль тайртай хүн бол яг энэ ажлыг маш сайн хийж чадна. Гэхдээ ер нь бол биднэрт яг ийм байгаль экологи, энэ хамгааллын чиглэлийн хүмүүс бол ер нь яваа хэрэгтэй. Энэ талын мэргэжил маш үн цэнтэй болж байгаа.
дэлхийн нийт дээр одоо ингээл эко машин тэгэл байгаль ээлтэй эрчим хүч сэргийгдэх эрчим хүч гэдэг яг энэ талын юмуд маш их яригддаг ийм шиг хандлагатай болсон учраас энэ талын мэргэжил бол явандаа үнсэн маш их хүсэж учраас энэ мэргэжил маш олон давуу талууд байгаа л гэж. За өнөөдрийн дугаарт бас ирсэнд маш их баярлалаа. Тэгээд бүх өсвөр насны хүмүүс хамгийн өвөрмөц бөгөөд тэгээ бас хүн болгоны санаар анзаарч харж байгаагүй энэ мэргэжлээ бас Монголдо бас нэлээд бас сайн явж байгаад бас айгу баяртай. Тэгээд энэ нь бас шинэ Монголын төгсөгч байгаа. Бүр их баяртай байна. Өнөөдрийн дугаарт оролцсонд баярлалаа. За баярлалаа. Намайг уурж оролцуулсан. Манай подкастын хамт олон бас баярлалаа. Сэтгэл бол асуух зүйл байл комментэнд үлдээгээрэй. Баяртай. Энэ асуухаас өмнө. За. Тасаа. Яа сүүлдэн дээр яг болгож байгаа хөлтөд зориулаа өгөлэрээс амар гүйлдэг. 50 метрийн зам баагаар. 50 метрийн зам баагаар. Бүр айлгайт. Яг болгочихсон сайн болцсон юм шиг үгүй өстэй. Яг бодит байдлын л тийм. Тэгээ гоё насан тавилтай. Гоё нас. Хамгийн гоё нь ингээд нэг бүрстэй. Энийг л хий гэдэг юм шиг. Гэтэ ямар гоё. Яг болгочихснаа сайн хөөхтэй бааванаас айцсан. Нахаа Чон модоо таараа тий. Харгалан дүүрэг байна тий. Гэтэ ер нь зэрлэг амтан харна гэдэг чинь Бүр амар nice. айгүй өөр мэдрэмж төрүүлдэг шүү дээ. Ханд маш их кайф нөө адреналин айгүй их ялгаруулдаг. Тэгээ хүн экстрим спортоос адреналин ялгаруулж кайф авдаг шүү дээ. Яг тэрнтэй адилхан байхгүй юу? Ингээд зүрхээ ачаалуулаад ууланд алхаж байгаа л зэрлэг амтантай халз таарна гэдэг чинь шууд ингээд тэр нэг шар босох пал гэх мэдрэмжийг аавна. Тэгээд дараад нь тэр нэг ууж хах тэр чинь бүр ингээд амар их кайф өгдөг. Тэр чинь нэг яг бас энэ нөө мэрэгжлийн бас нөгөө юу юм шүү нэг юм. Давуу болон сул тал дээр бүр тэр мэдрэмж амар гоё байгаа юм шүү тий. Тэгээд ер нь хэрүүл байна. Сайн уу ярьчаад нэг юм нэг гэр бүлч нэг тэнд яг тэр шиг амар цаа нэг гэр бүлч байхгүй зэмхлээ нөө байгалтай ойр тэр яг нэг өөрөө ярьчаад яг ярьж байгаа ингээд төсөөлж ингээд бодсон нэг зэрлэгсэж байгаа. Оцоо цах тэгэл би одоо 10 сар дэрнэ. Гэхдээ ингээд байга зүгээр ингээд байга. Гэтэ гоё ярьлаа. Аюу сонирхолтой тий. Биш ер нь тэгэл манай найзууч гэсэн чи ер нь хөдөөний хүн болсон гэж тэгээд яг л тэгсэн би хөдөөний хүн болсон гэдэг. Гэтэ энээсээ нөгөө хамгийн гоё нь яг тэр нөгөө аз жаргалыг мэдрээд хамгийн өөрийнхөө тэр нөгөө кул нөгөө хүсэж байгаа тэр бүхэн мэдэрч байгаа гэдэг бүр амар гоё байгаа. Одоо шийдэл мэрэгжил алга нөгөө муухай биш шүү дээ. Бүх мэрэгжил амар nice. Гэтэ тэрийг нөгөө мэдэрч байгаа тэр нэг гоёыг мэдрээд байгаа хүмүүстэй илүү тэр хүмүүсээс бүтээлүүд нь илүү гараад байдаг шүү дээ. Тэгэхээр тэрийг аль хүүхдэд аягүй олох хэрэгтэй байна. Тэгээд яг юун туртай юм бэ? Ерөөсөө би энийг хийлээрээс насан туршийнхаа жаргалыг мэдрэн гэдэг. Тэгээ бас нэг кайф өгдөг тэр маш сайхан мэдрэмж төрүүлдэг юм болохоор нөгөө аварч байгаа хамгаалж байгаа гэдэг утгаараа тэрний зөв зүйл хийж байгаа учраас тэр яг хамгийн гоё байдаг. Байгальд байгаа тэр бурхнаас өгсөн бурхан ч юм уу тэр байгальдаас өгөгдсөн юмнуудыг хамгаалж байгаа. Монгол яг хитэн Монголоос өөр орнд байдгүй хитэн төрлийн хүн байдаг. Энийг болохоор эндемик зүйл гэдэг байхгүй юу нөгөө манай унган зүйл. Энэ болохоор манад нэг 3 зүйлийн шоу байгаа. Козловын хайруултай Монгол алтан жигүүр тэгээд Монгол болчмор гэдэг 3 шоу байгаа. Болчмор биш тэр чинь биш. Тэр чинь болчморч биш шүү дээ. Тэгж боддгийг. Энэ чинь нөгөө нэг хүүхэд байхаас сурсан шүлгнээс болоод болчмор өргөндөө ойлголт болсон байхгүй юу? Монгол болчмор гэдэг чинь яг энэ гадаа байгаа бол шоунаас хамаагүй том өөр шоу байгаа. Хээр гэдэг. Хэрний шоу. Энэ гадаа байгаа чинь бор шоу гэдэг байхгүй юу? Тэгвэл нөгөө нэг Шведийн гэдэг чинь юм биш үү? Нөгөө Шведийн бор шоу. Тий, бор шоу гэдэг чинь өөрөө ийм
одоо юу гэх юм англилцсан үед овг байхгүй юу. Тэгээ наадах чинь. Энэ Монгол ба шүү. Монгол болчмор. Тэнгуут чинь наадах чинь бас боршууны тэр овг одоо нэг гэр бүлийн шуунууд гэсэн үг байхгүй юу. Манай Монгол 254 зүйлийн боршуу байгаа. Тэр шуунууд дотор яг боршуу гэдэг нэртэй энэ гадаа байгаа шуунууд байхгүй юу. Тэнгуүтээ энэ эдгээр чинь бүгдээрээ боршуунууд яг гэр бүлийн шуунууд. Энэ Монгол болчмор тэр нь шуурын эвэрт болчмор. Нэг эцгээс гараад тий одоо нэг чон хоёр нэг өвгтэй гэдэгтэй адилхан. Тий. Бид нэр яг одоо энэ юу шууны номыг зургийн номыг хараа сууж юм л та. Сая тэгээд энэ гэдэг нь Монгол болчморын зураг байна. Тэгээ би яг эндээс асуумаар байгаа юм. Яаж энэ өөрийнхөө энэхүү хоббиг гоор мөнгө хийж болох вэ? Өөрөөр хэлбэл яаж энэ болчмор судлаад биш шуу судлаад амьтан судлаад яаж мөнгө амьдралаа залгуулах вэ? Энэ болохоор нөгөө би түрүү хэлсэн шүү дээ. Нэг шинэ төрлийн хобби гарч ирсэн гэдэг. Шуу ажиглагч bird watching гэдэг. Тэр чинь болохоор ингээд манад айгүй их нөөц бололцоо ихтэй. Яагаад тэгэхээр нөгөө нэг шуунууд үржлийн үедээ хамгийн гоё өнгө зүстэй нөгөө эсрэг хүчнийхээ шууг татахын тулд өнгө зүс нь хамгийн үд зүсэд нь хамгийн гоё өнгөтэй байдаг улирлын нь үржлийн үеийнүүд. Тэр нь яг Монголд таардаг. Монголд өнгөл зүсэж байгаа шуунууд хамгийн гоё өнгөтэй байдаг байхгүй юу? Тэрний зургийг авах гэж жуулчаад ирдэг. Тэгэхээр нөгөө нэг шууны зураг авах тэр шуу ажиглах гэдэг хоббиг нь ашиглаад тэр шууныхын зургийг авахуулаад тэгээ тийм аялал зохион байгуулж жуулчлалаар үндсэндээ аялал жуулчлалын нэг салбар байхгүй юу? Тэгэж мөнгө олдог тийм. Тэрийг хийхин тулд өөрөө шуунуудаа бүгдийг таньдаг байх хэрэгтэй. Хаана ямар шуу харуулах боломжтойг мэддэг байх хэрэгтэй. Энд ч ястаа байна. Гол их усэр юм байна шүү дээ тийм. Би бас өнгөрсөн жилээс эхлээд хуваараа жуулч авч эхэлсэн байхгүй юу? Тэрнээс өмнө бол компанид гайд хийдэг гэж байгаа. Тэгэд хуваараа авахдаа би нэг 3 шууны зураг авдаг жуулч авсан. Аялал авсан. Нэг амтны зураг авдаг аялал авсан. Тэгээд амтны зураг авдаг аяллаараа болохоор би чонны бид нар цанц захиалгаа өгөхдөө цагаан зэр, аргал янгэр 6 зүйлийн тогроо тэгээд ёол гэсэн захиалга өгсөн. Тэгээ би болохоор дээр нэмээд чон харуулсан, зэрлэг хаа харуулсан. Үнэт хэрс бол ерөөсөө тэр чинь ингээд хулган шиг баг өгөх болсон таарч байгаа юм шүү дээ. Тэгээд 6 зүйлийн тогроог нь харуулсан, тоодог харуулсан. Аргал янгэрийн бол тултал нь харуулсан. 12,000 зээл харуулсан нэг газар. Одоо нөгөө Африкийн саваны баримт кино гэдэг шүү дээ. Тэрэн дээр ингээд нөгөө нэг одоо сөхөрнүүд ингээд хэдэн мянгаараа хэдэн зуун мянгаараа явж идэг шүү дээ. Яг тэр шиг цагаан зэрэг яг тэгж харуулж зургийг авсан. Зэрлэг харуулсан. Манайд тийм их нөөц бололцоо байдаг. Манайд тийм хамтан байдаг. Тийм үгүй яаж ч ингээд 8 дэлхийн зөвхөн 8 тийм юу байхад 3 нь Монгол юм зүгээр тийм. Харин тийм. Сая явахгүй ч гараа за. За. Би зүгээр л явгаар. Би нэг 7 хоног явж явчих. 7 хоног явж юм. Тийм подкастын нэг түрүүн дууссан гэдээ хэлсэн шүү дээ. Дуусчаад ингээ ахаа үргэлжлүүлээд яриад байгаа. Энэ яг дуусгачаад дахиад нэг 20 орчим секунд чимээгүй байлгаж байгаа. Тэгээд төвчээртэй. Яг тань шиг төвчээртэй байж байгаад хүлээж чадсан ингээд энэ хэсгийг сонсон гэсэн. Хамгийн халуун бас гоё хэсэг. Үлдсэн хэсэг. Тэгээд яг юм байна. Тэгээд өнөөдрийн уулзалт маань ирж бидний подкастт бас хамгийн хэрэгтэй мэдээллүүдийг бас өгсөн маш их баярлалаа. Баярлалаа. Сургуулийн зөвсгөж байгаамаа. за энэ үзэл санааг энэ таарсан нэрээ. Дээр нөгөө нэг үеийн уулзалтын дээр хэлт сонссон шүү дээ. Тийм шүү дээ. Балаа шилсэн байхгүй нэг юу карьер хүчин төвөр орж аваарай гэх. Манай подкастны хамт олон бас сургуультай юм баярлалаа. Өгч байгаа сургууль гэж байгаа. Тэгэхээр бид нар түрүүний саяны ярьсан номыг сургууль дээр аваад үлчлээ. Тэгэхээр хаана очиж үзэх юм бэ? Яарсан үеийнхээ группүүдээр тавина. Хаана очиж одоо хүүхдүүд хэлж хэлэхээр номын сандаа сургуулийнхаа номын санд. Зинхэр хацтай идэлэг шанхурны зурагтай. Би энийг ийм нөгөө нэг одоо яг ийм номыг бол нөгөө гадаад ийм гуржаах мартай үзчихсэн байхгүй юу? Гэтэ ингээл нэг Оросоос ч юм уу нэг ийм том антны талаар нэг зургантай ном харчихсан болохоос ерөөсөн Монгол хүн хийж байгааг харж байгаагүй манайхаа nice байна. Монгол хэл дээрээ юм байна шүү. Монгол хэл дээрээ маш ойлгомжтой гоё зурагтай. Зураг нь бүр зүгээр шууж танихгүй бол алдсан болно. Энэ болохоор нөгөө манай Монголын хамгийн нэг
алдартай одоо шувууны зураг авдаг гэх юм уу болцсон байгаа хүний өөрийнх нь зургийн коллекц байгаа. Тэгээд өөрөө болохоор уул уурхай мэрэгчлээ уул уурхай салбарт ажиллаж байсан хүн. Тэгээд сүүлдээ одоо хөвшрөөд одоо л тэтгэвчтэй гарсан. Хөвшрөөд энэ байгаль хамгаалал шувуу байгальтай илүү ойртож байгаа. Тэгээд нэлээд хэдэн жил шувуутай хөцөлтөд шуугаач мундаг таньдаг хүн. Тэгээ одоо болохоор шавж руу орсон байгаа. Сүүл нэг судагтхан жижигсээр нарийсаад байна шүү дээ. Макро зураг авдаг болсон, шавжны зураг авдаг болсон. Тэгтээ бүр амар гоё сэтгүүрт гарчаад тэгээд ийм юм зүгээр ингэ сонирхлоо юм. Манайхаа сонсч байна юу? Тогтчлаа. Ингээд сонсоод хахад ер нь өөр мэрэгчлийн хүмүүс сонирхлоороо ер нь айгүйх ингээд зураг авд юм байна шүү дээ. Шоуны байгалийн тэгээд би танаас нэг юм асууж гэж одоо би бас ангаах сурдаг хгүй одоо зураг баг. Тэгээд хэдгээр курс таахтаа яг за ангаахаа болёо. Дөрөвдүгээр чиглэлээр юм. Нэгдүгээр курс таа. Нэгдүгээр мэдрэмжийг хасна. Хайсан нь дөрөвдүгээр курс таа. Тэгээд дөрөвдүгээр курс авчихсан гэсэн юм байна. Яг тэр үед яг юу гэж бодоод шууд шийдэ хайчихсан. Дөрөвд ч одоо 2хан жил сураад байсан. Юу нөлөөлсөн? 2 дахь курст байхдаа боли гарчээ ингээд мөншин биологи руу орчих гэж гэрийнхэн хэлсэн байхгүй. Тэгсэн чинь зөвшөөрөөгүй. Ээж гэж нэг том хамтаа штэ. Тэгээд 4-р курстэй нэг арай жоохон том болсон мэдрэмж авсан чинь том болохоос шууд нэг семестр сурчаад тэгээд дараагийн хаврын семестрт энэ шууны судалгаанд шууд хаяад явсан байхгүй. Тэгээд нөгөө нэг шууны хүмүүс ч гэсэн айгүй баяртайгаар хүлээж авсан намайг ингээд 4 жилийн ангаахыг шуугаар сольж ийн гэдэг. Тэгээд одоо манай судалгааны удирдагч нэг залуу байгаа. Тэр надтай анх гар ирж ирсэн байхгүй ингээд. Чамайг энэ шууд судлалыг ингээд ангаах шиг хаяхгүй гэдэг чинь яаж мэдэх юм бэ? За тэгвэл барьчих. Тэгээд би одоо ам тангараг өгөө тэгээд шууд судлаач хаяхгүй гэж болж ирсэн. Бүр ингээд нэг юу аадаг одоо шийдэл 14 нас яг өсвөр насндаа ч юм уу ингээд шоу ингээ ямар нэг юм сонирхсан байгаа байхгүй тий. Юу ингэж амар татсан бэ тий. Яагаад зөвхөн шоу гэж зөндөө олон амьдтай байгаа шүү дээ. Тэр дундаас бүр яагаад шоу гэж. Яг загас маань зөндөө байдаг л шүү. Тий. Яг загасны талаар бол яг ингээд далайн загас руу орохгүй бол манайх бас нэг тийм баялаг зүйлтэй орон биш. Хөхтөн ч гэсэндээ адилхан жижиг хөхтөн л судлахгүй бол том хөхтөн бас яг л одоо хэдэн амтан байгаа учраас шуу судлах нь бол хамаагүй судлагдах. Дээрээс нь одоо энэ ном дээрээс харах юм бол жижиг шуунууд ямар гайхалтай өнгөтэй гэдэг юм бэ? Ямар гоё өнгө төрхтэй. Тэр тэдний хамгийн гоё мэдрэмж нь тэр гартаа барих. Тэр жижиг шуу ингээ гарт дээр чинь ингээ зүрхэн цоглоод байж нь тэрний тэр цэв цэнхээр уулан яв ягаан өнгөнүүдийг ингээ ийм ойрхоноос харна гэдэг чинь өөрөө асар их кайф. Тэгээд дээрээс нь нөгөө маш олон зүйл байгаа учраас хэзээ ч уйдахгүй. Сонголт бол маш өөргөн гэсэн. Тэгээд Монголоо дуусгачаад дараад нь дэлхийд гарахад цаана 12,000 зүйл намайг хүлээж байгаа байхгүй. Дэлхийд дээр хамгийн олон зүйлийн шуу харсан шуу судлаач 8,000 зүйлийн шуу харсан. Тэр хүн Монголд ирсэн. Уулзчихсан нэг өвгөн байдаг. Амар. Тэр 8,000 зүйлийн шуу харсан. Цаана дөрвөн яваад. Тий. Ерөнхийдөө хамгийн олон зүйлийн шуутай газар болохоор Коста Рика байхгүй. Коста Рикад зүгээр тэр зөвхөн Коста Рика ганц улсад очивол 6,000 зүйлийн шуу харчих боломжтой. Тийм очиж исэн. Очиж байгаагүй. Тэгээд ер нь бол тропикийн бүс Латин Америк бол яг дэлхийн нөгөө нэг шууны зүйлийн тал нь яг тэнд байж байгаа байхгүй. Тэгээд бусд нь ингэ манай энэ чинь болохоор нөгөө нэг палеарктикийн бүс гэж явдаг байхгүй. Газар зүйн бүс бүслүүрээ нөгөө тропик ингээд неотропик палеарктик гэдэг үндсэндээ нөгөө хамгийн сэрүүн бүс. Арктикийн бүс рүү ойртсон палеоарктик гэж ярьдаг. Энэ бүс чинь болохоор ерөнхийдөө нэг 500 гаруй 600 гаруй зүйлийн бүсийн хэмжээ Евразийн их газар дээр бүсийн хэмжээнд нь л тийм шуу байгаа байхгүй. Европын шуу, Монголын шуу хоёр бол ерөнхийдөө адилхан. Зүүн Азийн шуу гэж ярина л да. Зүүн Азийн шуу, Европын шуу хоёр адилхан. Гэхдээ нөгөө үржлийн үеийн хамгийн гоё өнгө нь Төв Азид Монголд байдаг. Тэгэхээр даваад талтай. Хамгийн тэгсэн амар сонир биш ингээд шуу хүртэлтэй нөгөө эсрэг бүсэндээ хамгийн харагдах гээд тэр өнгө яа. Өөдсөд нь гээл дэрэлсэн. Түрүү нөгөө Монгол 3 шууных нь за болжмар. Монгол болжмар. Козловын хайруултай. Тэр нь Козловын хайруултай гэдэг энэ дээр баг зөв нэг жижиг шуу байгаа. Тэгээд Монгол алтан жигүүр. Ер нь бол гуруула
Mongolian гэсэн англи нэртэй шинжлэх ухааны нэртэй Mongolian Lark, Mongolian Accentor, тэгээ Mongolian Finch гэсэн гурван шувуу. Юу яах вэ? Одоо ингээд энэ гурван шувуу Монголд одоо ингээд ийм шувуу байд юм байна гэдээ олоод яачингуудаа яг та нар ингээд нэрийг өгдөгөө. Тийм, энэ биологч нар нэрийг өгдөг шүү дээ. Энэ нэр өгчийгээл алтан ганж. Тийм, биологийн хүрээлэн хуралдаал тэгэл одоо энэ шуунд ийм нэр өгнөл зарим нь болохоор нөгөө одоо би чинь нэг шинэ зүйлийн шоу Монголд олох юм бол миний нэрийг өгнө. Гоё. Одоо нэг хөмрөг гэдэг одоо энэ хамгийн сүүлийн хоцнууд дээр хөмрөг шоунууд байгаа байхгүй. Тэгээ би нэг өөр Монголд байхгүй зүйлийн хөмрөг шоу Монголоос олчих юм бол цас чихрийн хөмрөгч гэдэг юм уу гэж нэрлэх гэсэн. Бүр авахгүй. Эхний хамгийн жижиг шүү. Hummingbird гэдэг нэг сон бялзуухаа гэдэг. 4 грамм юм уу? Тэр чинь бас нэг 2.1 грамм л байгаа даа. Тэрнээс жижиг юм уу? Тий. Тэгээ жижиг юм болоод байгаа л. Хамгийн том нь 20 кг. Юу Африкийн тэмээ бол хэдэн килограмм? Африкийн тэмээ бол чинь 80-90 кг хүрэх шүү. 100 гарантай жоо. Истгүй шүү л да. Харин тийм ба. Тийм жоохон ингэж хэлсэн. Бүр гүйдэг аюу хурдан гүйдэг. Мистик хамгийн том шоу болохоор Өмнөд Америкийн нөгөө Кондор гэдэг тасаад биш үү? Магтас тийм шоу. Манай Монголын хамгийн том шоу болохоор Хонин тоодог гэдэг надад чинь зураг. Өө юу биш үү? Би чинь нөгөө аюу юу таа тийм. Хөргө хоёрхан шоу удаа шүү дээ. Бүргэд юу? Шанхаар хайж та. Би нэг бүрдийг л нөгөө сонсч ирсэн нөгөө нэг 40 нас бүрэнгүүтлээ нөгөө хумс нөгөө амтан барьж чадаа болждаг гэх. Тэрийг ингээ хатан дээр ингээ үүсгэх тийм байхгүй байхгүй. Тэг яа тий. Шум шугаа ингээ ясараа буцаж ингээ залуучдаг гэх юм. Ер нь 30-аас 40 нас хүрэн тэгээд тэгж хушуу мушуугаа хатан цохиж унгадаг юм бол байх гэдэг. Хушуу дахиж урахгүй. Зүгээр өд нь бол шууных жил болгон гууж шинэ төсөлөг. Жил болгон. Хүний арьс шиг юм байна. Тий. Юу яг өдний гуужилт бол гэхдээ ингэж хүний нүдэнд анзаарахгүй юм чи нэг өдөр унаал шууд ургах гэхгүй ээлжээрээ ингэж нэг нэгээрээ өмч солигдчиход учраас тэр юус анзаарахгүй. Одоо нөгөө хоньны нас ч одоо ингэж 6 сартай бол хүний дэд настай гэдэг шиг одоо шууны нас байхгүй бид нар яг одоо юу гэх юм бүрд шинэ 30-аас 40 жил зарим тохиолдолд 60 жил амьдардаг гэсэн тийм амьдралын нөгөө лайф спан гэж ярьдаг шүү дээ. Тэрийн л тогтоос болохоос биш шуу яг хэд наслдаг гэж болно ярьдаг. Нэг ямар дундаж наслмаас л гэсэн юм. Тийм юм байхгүй. Жижиг шуунууд хэд насалж байгаа нь тогтооход аюул төвхтэй байдаг байхгүй. Бид нар ингээд жижиг шуунуудыг хараад за энэ хаврын ангахаа байна, энэ нодлонгийн ангахаа байна гэдгийг таних болохоос биш. 2-3 жилийн дараа энэ за тэд настай шуу байна гэж хэлэхэд болж байгаа хэцүү. Тэгэхээр 4-5 жил бол илбэг амьдарчаад байгаа жижиг шуу. За үнэхээр амар шиг би бүр амар орцсон зөв шуваа гэдэг. Одоо энэ ном дээр гээд ямар ч санагдалаа. Тий, бүр үнэхээр айгуу тийм гой зурнууд байгаа байхгүй яг ингээд сууж хатан зогсож байгаа ингээд бэж хатан авсан зурнууд. Тэгээд би нөгөө нэг одоо богд руу амралтын өдрөөс ч юм авлахтаа заримдаа ингээд болчмруудын зургийг авдаг байхгүй. Тэгэхээр ингээд талхны өртөөс мөрц тавьж байгаа ч юм уу тэгж байгаад авдаг. Тэгэхгүй жоохон хөдөлгөө ч юм уу жоохон ойртохоор ингээд үргээл нисэл алга болчихдаг байхгүй. Тэгээ энэ зургнуудыг ингээд ийм гой доктортай ингэж аймарсан тийм мэрэгчлийн хүний зүгээс одоо зөвлөх тийм зөвлөгөө байна уу тийм. Нэлээд скил шаардна энэ ч бас нэлээд оролдлого шаардна. Шуундаа ингэж хамгийн сайн төхөж сурах хэрэгтэй эхлээд. Тэгээ дээрэс нь мэдээж линз хэрэгтэй. Тийм. Хамгийн багадаа 400-тай линз хэрэгтэй. Тэгээд 400-тай линзээр чи одоо тэр ямха биш үү те. Ийм зайнаас иймхүү авч байгаа байхгүй. Тэгээ ийм зайд ойртно гэдэг чинь өөрөө шуунд бол хэцүүтэй. Тэгээ энэ усны шууд бол ийм зайд хизээрч ойртохгүй шүү дээ. Бүр хол. Жохон л чимээ гарна. Тэгээ усны шуунд бол хамгийн багадаа 600-тай линз хэрэгтэй. Бас тэрний ялгаатай байна тийм. Тэр бүр амар гоё юм чинь мэдэрч чадсан байна тийм. Тийм яг гоё айгуу гоё ингээд фокуслаад ингээд чадсан. Тэгээ яг ингээд бодитоор над зургнууд ч юм болохоор бас жоохон жижигтэр гарч байгаа шүү дээ. Тэгээ ингээд татаад ингээд яг шоугийн профилод авчиж байгаа байхгүй. Зөв. Хичнээн 400-тай линзээр хүртэл яг ингэж тулгаж авсан юм шиг гарахгүй л бай. Гол нь яг нөгөө нэг нэвтрэл сайтай
авчаад тэгээд тэрийгээ дараад нь ингээд краплаад байж юм. татж байгаа краплдаг байхгүй. зүрх харагч. Харин тийм бүр Жигнэсээ байт юм байна. Тошоо бол яг нөгөө нэг хосыг алчхаар ганцаараа насан туршдаа үлддэг гэдэг чинь яг үнэ. Тогруу бас тийм тий. би та хосыг олцохоор Алчхаар. Уусаа хамгийн үнэж юм хэмжээ. Хон ордог чон байдаг юм хөлөө. Гүү чон штэ хамаагүй. Ямар гурван амт гэдэгт ямар ч хийсэн нэг. Тогруу бас их үнэж. Дандаа хосоор шонхор шуун дээр нэг сонирхолтой юм болохоор юу гэдэг вэ? Залуу ир шонхорнод дандаа хөгшин юм шонхортой нийлдэг. Яг тэгэхээр хөгшин юм шонхор илүү туршлагатай тэр залуу ир шонхорыг сургадаг. Тэгээд тэр өндгөө дарах тэр бүх үйл ажиллагааг одоо тусалдаг гэх юм. Залуу ир шонхор тэгж байна. Залуу ир шонхор болгон дандаа нэг хөгшин юм шонхортой нийлдэг байхгүй. Хавтын амьдралын байрлал. Чугал юм. Харин тийм. Бүр ингэ хүн шиг шүү дээ. Яг ингэ байгаль дээр нь ажиллаад байж чинь. Манай судалгааны төвийн хажуутлын хясан дээр цармын бүргэд манай хамгийн том бүргэд өөрлөдөг байхгүй. Тэгээ хавар болгоо ярьж өндөглөлтий. Тэгээ бид нар ч нөгөө нэг ангахыг нисхийн төгөхөөр өөрөн дээр нь GPS тавьчихдаг байхгүй ангаханд. Тэгээд харж ахт чи ингээл тэр чи хэрэлдэж мэрэлдэн ингээл нөхөр нь хоолндоо явчихад зурм авчирал нөгөө тийм ижил загнаал өгөө явуулчихна. Тэгээд тарууг авчирвал эсвэл ишиг хор том юм авчирвал загнахгүй ингээд нэг хэсэг амраан тэгж байгаа өөрөө нисэж байгаа юм. Яг тэнд гэр бүлийн харилцаа хүртэл явдаг юм. Тас загнаал өгөө явуулчихсан юм. яаж загна Хашгаал гэдэг юм. Тэгээд нөгөөх нь ингээл бараад сийж байгаа л тэгэл шин зарж байгаа л гэсэн. Шуу хүртэл ингээд нүүрнээ хойролтой шүү дээ. Яг хүн шиг энэ хүн л ганцаараа нөгөө нэг оюун ухаантай юм дээд амтан гэж тийм юм ерөөсөй байхгүй. Амтад яг хүн шиг ухаантай яг бид нар хэлийн л ойлгохгүй болохоос биш хоорондоо ярилцдаг. Өөр амтад хүртэл хоорондоо ярилцдаг байхгүй. Ингээд хэрэг шонхор хоорондоо хэлсэн дайн болно гэдэг чинь тэгэл яг тийм юм үзчихсэн үү? Үсэд зөндөөс. Газар нутгийн маргаан болно. Өөр тий. газар нутгийн Янер тэгэл ахт одоо өөр тийм юугаар дуулаад. Гэтэ арай Тэгж явах юм аа л нэг юм багш нар тэгдэг шүү дээ. Та нар малнаас ялгах юм ноён ханжил байна гэдгээс яг үнэтэй тэгээд. Хэмж сонирхолтой наа. Би тэр газар нутгийн байлтай үзмээрээ таглаа. Тийм бичлэг хийдэг юм. Яг тийм бичлэг бол байхгүй. Гэхдээ ер нь бид яг тийм үеч айгу хэцүү л ахлаа. Энэ хоёр одоо яг тэр агш одоо ингэ нөгөө гэртээ явж байгаа гараал ирэхэд чинь тэнд дээр чинь ингээл агаараа хилж өрчөцсөн ингээл бөө хэрэг шууган болж байгаа чинь тэр чинь бичиж авах чинь тухайн үед хэдхэн хорон болол өнгөрч чинь тэгэл тэр бол нэг бичиж авах чинь төвхтэй яг мууран дээр байж байгаа 6000 7000 одоо галуу малууны дээгүүр бид нар ингээл дрон хэсэгчил байсан л та. Мууран дээр гоо шуугнуудыг тоолох дээр дрон ашиглаад байна. Тэгвэл бол угаасаа нөгөө чинь яач юм бэ? Тийм дроноор гоё яах тийм. Юм хүчсэн байна. Бас харьцангуй яг тийм байгаа тийм. Хэрэг нөгөө нэг ийм панк хөрөмж байхгүй байсан бол аюу хэцүү. Нүдэрээ тоолно шүү дээ. Тийм тоолдог арга байдаг байхгүй юу? Оо баа. Тийм үү? Бүр аим хөгжих юм байна. Бид нар чинь ерөөсөө ингээд өрсөлдөн шүү дээ. Ингээл нэг 3 биологч зогсож байгаа л за хэд үг гэж тоолцох болдог. Нэг юм шүрг одоо юу гэдэг нь хөөндөө гэдэг шууд нисээд өнгөлөх чинь л за 2000 нөгөөт нь 3000 гэх тоолдог байхгүй. Нисэл өнгөрөх хооронд тоолж амжих хэрэгтэй юм шүү дээ. Тэгэхээр тэнд нөгөө нэг юу бас байдаг гэхдээ одоо шилбэл яг ийм шүү яг ийм одоо нөгөө юугаар нисдэг. Одоо нөгөө ер нь амтны шуу гэхгүй ингээд сүрэг амтны шигэндээ тоолдог тийм цэгэн трансекттэй арга гэж байдаг байхгүй. Тэр аргаараа тоолдог байхгүй. Тэгэхээр нэг ийм одоо үндсэндээ нэг талбай үүсгэж байгаа. Тэгээд тэр талбайхаа ингээд нэг шугам татчихна гэсэн. Тэнгүүтээ шугамынхаа хоёр талыг ингээд тоолчингуудаа нөгөө үлдсэн талбайд нь ялж авчдаг байхгүй. Тэр нь харилцаагаар ингээл болох айгу боломжтой юм шүү дээ. Тийм одоо болохоор дрон хэсгэнгүүтээ нөгөө нэг шууд буулгаж авсан дүрсээ компьютерт оруулсан компьютер нөгөө нэг дүрсийн цэвэрлээд яг шууны дүрсийн цэвэрлж авч үлдэнгүүтээ өөрөө тооцоол хийдэг тийм програм хангамжтай болсон. Тэгээ шууд нөгөө тоог нь яг нарийн гаргаж ирдэг болсон. Тэр их амар болсон. Тэгээд нөгөө гэрийнхэндээ ингээд хэлж ааштай ингээд за ингээд бүр шийдчихлээ шүү дээ. 4-р курсыг төслөө шийдлээ. Тэгэхэд яаж хүлээж авчихсан? Одоо ямар байдаг вэ тий? Хүлээж аваад эсэргүүцсэн тий өөр чинь тий
ингээ шийдвэртэй бат загсахад юу нөлөөс Яг тэгээд сургууль анагаахыг болиулыг шууд явахад би ерөөсөө хэлэг байжгаад маргааш явлаа гэдэг дээр л хэлсэн байхгүй юу. Маргааш явлаа гэсэн чинь жоохон шоконд ороод тэгээд заа гэж өнгөрсөн. Тэгэл би ч нөгөө 2 сар болчиход ирэхдээ чинь ямар ч холбоо ярихгүй байжгаад ирэхдээ нөгөө шуучин болчихсон ирээл тэгэл за одоо ингэ надад яа. Тэгээ одоо бол яг энэ миний мэрэгжилт манайг ирэх аюу дуртай. Тэр бүр амар гоё юм тий бас гэрийнх нь одоо дэмжиж гэдэг чинь. Тэгвэл амар их цаахгүй би бол одоо ширээгээ гож ил манай удаа 10 би одоо 10 хэлээ. Өө юм болж сургаа. Тэгээл сангаах дурсаад амар баярлаж шүү дээ. Хөө иймж болох чинь одоо нөгөө ойлголт нь аюу цөөх учраас иймж болох чинь дөрөв жил сургуулаа тад өөр тийш ингэж яваад их юм бол бүр амар хэцүү байна л та. Хүлээж аав гэдэг. Тэр яг энийг ойлгоод бас энэний үн цэнийг мэдрээд хүүхд чи одоо яг нэг хүүхд нь одоо яг нэг харагдаж байгаа хүүхд амар аз жаргалтай 2 сарын дээр амар кайф орчихсон байгаа тий. Уулын төмөр болчиход ирсэн. Тэг чинь ингэж усахлан баваагаал ирж байгаа шүү дээ. Яаж мэдэхгүй л явах тий байгаас ингээл. Өөр амар санагдтай байсан баярлаа. Баярлаа, өстой баярлаа. Зя. Айгуу одоо хэлчих шиг байна. За баяртай. Удаагүй айгуу уухгүй сонсонд баярлалаа манайхаа.